Надад дахиад жоохон хугацаа өгч. 3 хоног. 3 хоногийн дотор би мөнгө чинь заавал буцааж өгнө. Чи яагаад нуугдаад байгаа? Өөч өн битгий. Бид чамайг ямар удаан хайсан гэж бодож байна? Намайг алах нь ямар ч тус болохгүй шүү дээ. Хин та нарт мөнгө өгөх болж байна. Өөч өн битгий. Танаа өхний цэцэрлэг биенхээ гудамжинд байрладаг байхаа. Хэрв би 3 хоногийн дараа мөнгө хүлээж авахгүй бол охинтой ч уулзахаар очиж шүү. Байна уу? Би тэр ажлыг хийе. Сайн байна уу эрхэм сонсогчдоо? Өнөөдөр бол 2010 оны 6 дугаар сарын 12-ны Бэмб гараг. Өнөө шөнө дунд цэргийн бороо орох магадлал 90%. Баруун зүгийн салхины хүч 1-2 хамгийн ихтэй Цельсийн 28 хэмээн дулаан байхаар байна. Бидэнд түгээх нэгэн мэдээлэл байна. Цагдаа нар гэрчүүдийг олох ирлээ үргэлжлүүлж байна. 2010 оны 4 сарын 28-ны орой манай хотын Чангли гудамжинд олсон аимшигт машины ослын улмаас нэгэн ам ирсцсэн байна. Ямар нэгэн сэжүр мэдэж байгаа гэрчүүдийг Гантиан хөгжлийн бүс дэх эрүүгийн цагдаагийн албанд даруйхан очиж мэдүүлэг өгөхийг бид хүсэж байна. Офицер Льютэй холбогдох бол 81 31 33 62 171 61 75 7008 гэх дугаараар залгана уу. Эргээд дэлхийн аваргын тэмцээндээ орцгоё. Бүгд найрамдах Солонгос улс болон Грек улсуудын өрсөлдөөн явагдаж байна. Тоглолтыг нэг тэгээр бүгд найрамдах Солонгос улсын баг тэргүүлж байна. Грек улсын баг оноогоо нөхөх гэж их зүтэрч байна. Сайн уу Мэри ихчи? Сайн уу Мэри? Сайн уу? Вангаха уулзаагүй их утсан байх шүү. Мөнгө бэлэн болсон. Би 9 цагт очино.
Юу нахлаа? Юу нахлах. Машины цонхнуудыг хагалсан байна. Хохирогчийн бүхий зүйлс нь алгуулсан. Бид урьдчилсан байдлаар хулгайн болон хүн амны хэрэг гэж үзэж байна. Намайг маа гэдэг. Би энэ газрын менежер байна. Би шуудыг олдож байх үедээ тохиолдол дуугарахыг сонссон. Надад их хачин мэдрэмж төрсөн. Тэгээд би юу болсныг харах гээд гарч ирсэн. Тэгтэл гадаа нэг машин эвдэрч гисэн байхаас гадна тэр дотор нь нэг хүн нас урсан байхыг харсан. Арсан даруйда би цагдаа дуудлага өгсөн. Энд хяналтын камер байгаа юу? Байхгүй. Бид үйлчлүүлэгчдийгээ сайн тань. Камерын хэрэг байдгүй юм. Та хэн нэгний гарч явахыг харсан уу? Би үргэлж угтах хэсэгт байж байдаг. Тэр бол хүмүүсийг гарч эсвэл орж байгааг харж болох цор ганц хэсэг. Төвөг удаж байгаа дуучлал хүсье. Энэ дугаа хүмүүрэ дараа нь мэдүүлэг өгөх хэрэгтэй. Өнөөрэ бүгд дэлхийн аваргын тэмцээнийг үзэх гэж энд ирцгээсэн. Тэгэхээр нэг ч хүн гараагүй юм байна. Зөв үү? Тийм баха. Нэрэ нэг эмэгтэй гарахыг харсан юм байна. Гэхдээ нөхөр нь одоо ч хувийн өрөөнд байгаа. Энэ зүг рүү. Сэрээрээ. Энд ямар нэгэн зүйл болоод байна. Аюу, босоорой. Босоорой. Хурдл. Тэр зогтчихсан байна. Гарч явсан хүн нь тэр эмэгтэй гэдэгт итгэлтэй байна уу? Тийм. Тэр эмэгтэй бол энэ хүний эхнэр нь. Тэд энд салдынхаа талаар тохиролцох гэж ирсэн. Үсээд байвал зураад өгье л дөө. Тэд их ширүүн маргалдаж байсан. Дараа нь тэр эмэгтэй явсан. Хэдэн цагт тэр гарсан бай? Дахиад дуугархаас өмнө. Би гарахдаа нэг мотоцикл цааш явахыг харж байсан. Тэр нэг цагдаагийн хэлц рүү аваад яв. Эдлээ. Бид бүх асуултаа асууад дуусчлаа. Нэг ч ашигтай сэжүр олдсонгүй. Нэрээ маа менежерийн дурдсан эмэгтэйтэй бид холбоо тогтоосон. Сурагчдаа үндэсний төгөлдөр хуурын тэмцээнээс нэгдүгээр байр эзэлсэн Шяо Том байлаа. Тэрээр мөн Фемор хөгжмийн коллежид суралцах бүтэн дэдгэлгийн эзэн болсон. Зөвхөн манай сургууль бус. Нийт хөгжлийн бүс болон муж даяараа тэрүүгээр багархаж байгаа. Шяо Томд бүгдээрээ баяр хүргэцгээе. Миний олж мэдснээр та өчигдөр Хуанкэ вилла руу явсан. Эндээс явахдаа ямар нэгэн сэжигтэй зүйл олж харсан уу? Хуанкэ виллагаас гарч ирээд би ойр байсан зам дагуу алхсан. Би тэнд нэг ч хүнийг олж хараагүй. Гэхдээ тэр зам дээр би хулгайн халтлагад өртсөн. Юу ч алдаагүй болохоор цагдаагийн газар хандаагүй. Дөнгөж замаар явж эхлэхэд нэг мотоциклтэй хүн явж байхыг харсан. Тэр хүн гинтхэн намайг замын хажуу руу өшгөлсөн. Тэгээд миний цүнхийг хулгайлах гэж оролдсон. Аз болоход Ли Хай гарч ирээд Ли Хай гэж хэм бэлээ? Ли Хай гэж манай компанид хамтарч ажилладаг нэг үйлчлүүлэгч байгаа юм. Бас надтай дунд сургуулийн нэг ангид сурч байсан. Тэр хулгайч ямар зүс царайтай байсныг та санаж байна уу? Тэр үед их харанхуй байсан. Бас бүх зүйл гинэт болсон болохоор тэр эрэгтэйг би сайн харж чадаагүй.
Ноён Ли, та Хуанка Вилад гарсан хулгайн болон хүн амны хэргийн талаар нэг тодорхой яриад өгч болох уу? Би Хуанка Виларуу Дэлхийн аваргын тэмцээн үзэхээр очсон. Замдаа би нэг эмэгтэйг хулгайд өртөж байхдаа таарсан юм. Эхлээд би зүгээр өнгөрөх гэж байсан л гэхдээ би бодож байгаад эргээд очсон. Харин хохирогч нь миний таньдаг хүн болж таарсан юм. Манай компанитай хамтарч ажилладаг нэгтлэн бодогч Шав байсан. Тэр нэг маш их айсан байгааг нь хараад би хэрлүүн хүргэж өгсөн. Тэр мотоциклтай эрэхтэйг ямар царайтай байсныг та одоо санаж байна уу? Тэр маш хурдан босоод явж гисэн болохоор тэрний царайг харах ямар ч боломж байгаагүй. Энэ бол Хуанка Вила руу явах ганц зам. Хохирогч Гуан Шивиний машин 19 цаг 56 минутанд Жиншаны цахилгаан станцын хаалганы хажуугаар өнгөрсөн. 20 цаг 7 минутанд Ма цагдаад дуудлага өгсөн. 19:30-аас 20:30 үед Хуанка Вилагийн зүг рүү 17 автобус болон 2 мотоцикл, харин гарах чиглэлд нийт 12 автобус болон 3 мотоцикл явж байсан байна. Хүн амны хэрэг гарсны дараа тус Вилад нэгэн хулгай дээр нь хэрэг гарсан. Халдлагад өрсөн эмэгтэйн дүрсэлж хэлснээр бол тэр хулгайч мөн мотоцикл унаж байсан байна. Магийн харсан хүн мөн тэр хүн байх магадлалтай. Гэхдээ хяналтын камерын өнцөгт тэдний царай харагдаагүйсэн. Техникийн багийнхан та нар эдгэр мэдээллүүдийг нягтлан мөрдөж бүх тээврийн хэрэгслийн мэдээлэл болон тэдний үзэгдсэн хяналтын бичлэгүүдийг аль болох хурдан цуглуул. Мотоциклийн жолооч төр анхаарлаа илүү хандуулаарай. Задлан шинжилгээний хариугаар хохирогчийн хэвлийн хэсэгт хутганы шарх байсан гэнэ. 10 см орчим гүнтэй. Эргийн газраас ямар ч аллагад ашигласан байж болох зэвсэг олдоогүй. Бас тэр хариугаар гэмт хэрэгтэн баруун гараараа хутгийг ашигласан байна гэж гарсан. Гэхдээ энэ шарх нь хохирогчийг үхэлд хүргээгүй. Хоёр гараар боомлогдож нас барсан. Хэргийн газартаа дүгнэлт хийхдээ тэд эмэгтэй машины гадна алагдсан гэж үзсэн. Хэрвээ зүгээр л хулгай хийх гэж хүний амьд хүрсэн бол тэр гэмт хэрэгтэн яагаад тийм их хүч хөдөлмөр зарцуулж эмэгтэй биеийг хойд суудлал руу зөөнө гэж чи ер нь бодож үзнэ. Гэмт хэрэгтэн машиныг унаад явах гэж байсан байж магадгүй шүү дээ. Тэгж байтал ямар нэгэн яаралтай асуудал гараад цаг хангалтгүй байсан учраас зүгээр зүхтаагаад явчихсан байж болох юм. Баярлалаа. Тэр ямар шалтгаанаар энэ газараас гарсныг мэдхүү. Би зөвхөн тэрэнд мөнгө хэрэгтэй байсныг л мэднэ. Юу гэсэн үг вэ? Тэрний хуучин нөхөр нь тэрэнд их муу ханддаг байсан. Бас тэр салах үед хүүгээ асрах эрхээ алдсан. Тэрнээс хойш салсан нөхөр нь шинэ хүнтэй гэрлээд хүүгээ Пингму муж руу аваад явсан. Хойд ихэнх хүүд үргэлж хатуу ханддаг байсан. Энэ ихч хүүгээ маш их сандаг. Бас тэрнээсээ болж их чуйлдаг байсан. Хохирогч хаана амьдарч байсныг мэдхүү. Би мэдгүй. Бид байр түрээслэхдээ өөрсдөө жинхэнэ мэдээлэл барагтаа ашиглаад байдгүй. Гуан Шивийн ойрд хэн нэгэнтэй дотно байсан уу? Тэрэн дээр нэг эрэхтэй ойр ойрхон ирж уулздаг байсан. Тэр хүн мөнгө их зарцуулдаг. Энэ ихч тэрэнд хулуу өгч байсан. Сүүлд олж мэдхэд тэр эрэхтэй Жанна нэр ресторанд ажилладаг тоогооч юм байна лээ. Одоо санахны тэрний нэр нь Цайч явах. Ноён цай. Антай хүн уулзъя гэж байна. Ой, үл. Зогсооч. Хүнээрээ.
Их хурдан байлаа шүү. Их сайн гүдэг бол та тийм үү? Битгэрд. Зургаан сарын 12-ны 19:30-аас 20 үед чи юу хийж байсан бэ? Би юу? Хоол хийж байсан. Тэр цаг үе бол манай рестораны хамгийн завгүй үе. Тэнд өсөх хүн бүр намайг гэрчлэх боломжтой. Тэгвэл чи яагаад зугтсан юм? Мөрдөгчөө. Тэр миний буруу. Жижиг мөрөдө тоглоом байсан юм аа. Би тэглэж тийм их мөнгө хожоогүй шүү дээ. Чи мөрөдө тоглоом хүртэл тоглодог юм уу? Та нар намайг мөрөдө тоглосны төлөө баримтлаагүй юм уу? Чи энийг харж байсан уу? Энэ дээр чиний овогч нь байна. CAI цай. Харж байгаагүй юм байна. Авлага тантай хүн уулзъя гинэ. Тэрний ээж аав нь төрлөх хоттой байдаг. Би ахын хувьд тэрнийг боловсралтай болоход хангалттай анхаарч чадсангүй. Гуан Шу гэх нэртэй англи нэрийн Мэри гэдэг нэг эмэгтэй байдаг. Та тэрний талаараа сонсч байсан уу? Тийм ээ. Цаaj тэрэнд их татагддаг байсан. Би ихэндээ мэддэггүй байсан л да. Гэхдээ цаая надаас байнга мөнгө гуйж эхлэхэд би мэддэг болсон. Би тэрнийг их зэмлсэн. Айшгүй нэг тэрнээс салсан да. Та энийг харж байсан уу? Үгүй ээ. Харж байгаагүй юм байна. Би их гайхаж байлаа л да. Тэр яагаад баримтлагдсан бол? Бид зүгээр л тэрнээс хэдэн мэдээлэл тодруулах гэж байсан юм. Гэхдээ тэр ярихаас татгалзаж зугатаж эхэлсэн. Юу? Тэр иймхэн зүйлээс олж саатуулагдж байгаа хэрэг үү? Хурдны замын төлбөрийн цэг дээрээс бид энэ л бичлэгийг олж чадлаа. Гуан Ши энэ сасан нөхөр болох Жин Зиён тэр 12-ны өглөө хөгжлийн бүсэд ирсэн. Хэрвээ чин Гуан Шиний үхэлтэй ямар нэгэн байдлаар холбоотой бол тэд хүүгийнхээ асар хамгаалтын эрхээс болж зөрчилдөөнтэй байсан байх гэсэн таамгийг хэдүүлээ гаргаж болох. Мотоциклтэй залууг дагсаар луугаарай. Гээ явна. Надтай хамтаа Пинүү мууч руу явна. Тэрний лангуун яг тэр урд байна. Жин эдний олж мөрдснөөр чи 12-нд хөгжлийн бүс рүү явсан. Тийм үү? Би тийм ээ. Би тэрэн дээр очсон. Гэхдээ би тэрнтэй уулзаагүй. Илүү дэлгэрэнгүй ярил та. Тухайн өдөр би тэр газар руу шавшуутай явсан. Бид буудалд уулзахаар тохиролцсон юм л да. Гэхдээ өдөр өнгөрчөөд байгаа тэр ирээгүй. Бас залгахаар миний уцыг авахгүйсэн. Сүүлд нь тэр бүр уцаа унтрааж гисэн. Тэгээд надад буцаж ирэхээс өөр хийж чадах зүйл байгаагүй. Чи яагаад тэрнтэй уулзахаар очсон? Би Яагаад уулзахаар очив? Чи яагаад тэрнтэй уулзахаар явсан бэ гэж би чамаас асуугаад байна. Тэр бидэнтэй ямар ч холбоо хамааралгүй хүн. Бид тэрний хүүг өсгсөн. Тэр юу ч тоож анхаардаггүй. Юу гэж? Тэр эмэгтэй бол худалч өлөгчин. болилдоо. Битгий надад хүрээд бай. Тэр өдөр шавшууг тэр харахыг хүссэн юм. Бас надад хүүхдийн тэтгэмж өгөх байсан юм л да. Бидний олж мэдснээр тэр асран хамгаалах хэрэгээ буцааж авахыг хүссэн тийм биз дээ. Чи тэрнээс хэрэгийг нэгсэн юм. Хийлээч дээ хэд юм? 1 сая. Мөрдөгчөө. Гуан Шуйнд ямар нэгэн зүйл тохиолдсон юм уу? Намайг яагаад байцаагаад байгаа? Тэр хүн талагдсан. Та нар тэгэхэд намайг сэжиглээд байгаа юм уу? Би яагаад тэрний гэмтэх зүйл хийнэ гэж би зүгээр л мөнгө авахыг хүссэн шүү дээ. Би тэрнийг алж чадахгүй. Бас та нар тэр буудлын хяналтын камерын бичлэгийг харж болно шүү дээ. Би шөнө нэг ч удаа гараагүй.
Шинэлэн буудлын хяналтын бичлэг дээрээс харахад 6 сарын 12-ны шөнө чин огт гараагүй байна. Өмбид цаайгван шивэнийг хөнөөхөд хүргэж болох заллагын сэтэл болохоор зүйл олохгүй байна. Мотоциклтэй хүн гэдгийг илтгэх сэжүүр бидэнд одоогоор огт байхгүй байна. Гуан шивэнийг нас барахаас хэдэн өдөр юм. Тэр Жинчэн караокены газраас халагдсан байсан. Миний бодлоор тэр хүүгээ буцааж авахын тулд жинд өх байсан 1 сая олжсон учраас тэрнтэй уулзахыг зөвшөөрсөн байх. Тэд 21 цагт уулзалт тавуулсан ба Ванка Вилана тухайн буудлаас хол хүн байдаг. Яагаад Гуан Шин Ванка Вила руу явах болсон гэдгийг би өмнө нь огт ойлгохгүй байсан. Тэр газар руу яагаад явсан бэ гэвэл тэрэнд мөнгө өгөх хэн нэгэнтэй уулзахаар явсан гэж юу? Өндөр магадлалтай. Хэрвээ бидний таамаглал зөв бол энэ хэрэг тэмч энгийн зүйл биш болж таарна. Жүжээ. Мотоциклтэй залууг аль болох хурдхан ол. Бид Гуаншивэний гэрэг оллоо. Энэ саяхан машины ослоос болж нэг хүн нас барсан газар байна. Тэр хэргийн явцсан хэр байна. Жан хэрэг дээр ажиллаж л байгаа. Гэхдээ бид ямар ч сэжүүр олоогүй л байна. Хохирогчийн мэдээлэл бас тодорхой болоогүй. Гуаншивэний гэртийг ойрох юм аа. Юу наглахаа? Зайжээд юу тохиолдсон бэ? Тэр санааг минь өдөр болгон жилэх юм. Цай дарга энийг уучих. За, Халуун байгаа шүү. Болгоомжтой байгаарай. Нууцлаарай. Би танд цэвэрлээд хөө. за. Бид зүгээр л таныг тэр хулууг харсан эсгэж чинь дахин лавлаж асуух гэдэл. Би үнэхээр хараагүй. Энэ яг юу юм бэ? Гуаншивэний машин дотроос бид энийг олсон юм. Дээр нь CAI өсгүүдийг хийсэн байсан. За баярлаа. Оо. Тийм байна. Хятад дуудлагаар бол цай юм л да. Бид Гуаншивэний бүх найзуудаас асууж тодруулсан байгаа. Тэдэн дунд өөр цай гэх хүн байгаагүй. Гэхдээ цайч хизээч энийг харж байгаагүй гэж хэлсэн. Тэд салаад их хугацаа өнгөрсөн байх шүү дээ. Тэнэ одоо тэд харилцаагаа тасалсан. Гэхдээ цайч ганцаараа цай уугтан биш. Таач мөн цай уугтай байхад тийм үү? Энэ үгээр юу хэлэх гээд байна? Гуаншивэгийн өөрийн хайртай хүндээ энэ хулууг өгсөн. Тэгэхээр энэ хос гэсэн үг. Гуаншивэгийн нэг нь өөрийнхөө машины урд өлгсөн. Гэхдээ нөгөө нэг нь хэрвээ миний буруу биш бол тэр танд өгсөн тийм үү? Энэ бол гүтгэлэг. Гүтгэлэг. Би хүн гүтгдэг хүн биш. Чи бусад хүмүүсээс асууж болно шүү дээ. За их. Би одоо Ван генерал руу залгана. Чи юу гарсан? Таны шилний баруун тал нь 3 диоптер, харин зүүн тал нь ойрын хараатай 2 диоптероос илүү. Тэгэхээр та шилээ тусгаалan захиалсан байх. Тийм ээ. Тэгэж юу гэж? Ямар нэг удахтай гэж юу? Энэ хэрэгтэй ч холбоотой гэх гээд байна уу? Энэ шилийг та өнөөдөр зүүж байсан. Тийм үү? Харин гарт чинь байгаа шил бол бидний Гуаншивэний гэрээс олж авсан шил. Гуаншивэний ойрын болон холын хараа нь муу байгаагүй. Тиймээс тэрэнд шил зүг хэрэг байхгүй. Бид таны шилийг сольсон. Гэхдээ солигдсон байсан ч гэсэн та төвөггүй хулуун дээрх үсгийг харж байсан. Миний бодлоор бол Гуаншивэний гэрт таны хурууных хаа сайгүй байгаа бах, тийм үү?
Үнэн дээ. Би тэрэнд цайжигээ сансны хариуд нь мөнгө өгөх гэж уулзсан юм. Гэхдээ сүүлд нь би өөрийгөө тэрэнд хайртай болчихно гэж санссангүй. Гуан Шуй манай ахтай бэлгийн хайцаанд орж байх үеийнхээ бичлэгийг нууцаар бичиж авсан байсан. Тэгээд тэрнийг 1 саяар сүрдүүлсэн. Хэрэг мөнгө өгөхгүй бол ахыг минь илчлэнэ гэсэн. Манай ах ирээдүйд асуудал гарч магадгүй гэж бодоод тэрнийг алуулах гэж надад 200 мянгаыг төлсөн. Би саналын зөвшөөрсөн л дөө. Манай буудлын руу далайн бүтээгдэхүүн илгээдэг байсан Шүган гэж залуу байдаг. Би тэрнтэй удалгүй дотнуулсан. Тэр нэг газраас нөгөө рүү нүүж амьдардаг. Мөнгө хүлэгчтэй дөртөө хард тамхинд донтогч өрөвдөлтэй амьдралыг туулж явна юм биш. Хэрв тэр нэг хүнийг алж чадна гэвэл би тэрэнд тус хүргэж чадна гэж хэлсэн. Тэр эхлээд татгалзаж байсан ч сүүлд нь зөвшөөрсөн л дөө. Гэхдээ тэр эхлээд хөлснийхөө талыг авъя гэсэн. Та Гуан Шуйнийг Хуанкавил руу дуудсан юм. Үгүй. Тэр надаас асуусан. Хуанкавила маш алслагдмал байдаг. Би тэрнийг тэнд нь хөнөөх нь маш тохиромжтой гэж бодсон. Тэгээд Шүганд хэлсэн юм. Байна уу? Хизээ. 20 цаг 30 минутанд. 20 эсвэл 20-30 уу? 20 цаг 30 минутанд. Шүүтэй тэр хэргийн дараа уулзсан юм уу? Уулзсан. Би тэрнтэй тэр өдрийн шөнө нь уулзсан. Тэр надад флаш өгөөд би тэрэнд үлдэгдэл мөнгөний өгсөн. Энэ нөгөө залуу мөн үү? Тийм ээ. Тэр мөн байх. Тийм ээ, тэр мөн байна. Хоёр хэргийн гол сэжигтэн болох Шүган 6 сарын 12-ны орой явж байгаад бичигдсэн. Тэрээр хар тамхинд маш эртнээс донтсон. Бүгдээрээ тэрнийг одоо хайх хэрэгтэй орцгоё. Мөн бусд хэлцээхэнд 90 сурвалжлагчдын мэдээлэл илгээгээрэй. Та ойртоо Шүганыг харсан уу? Тэр бол хулгайн болон хүн амны хэргийн гол сэжигтэн байгаа юм. Хэрвээ та тэрэнд тусламар байвал бидэнтэй хамтарч ажилласан дээр шүү. Таны хэлсэн бүх зүйлс Шүганд тус болж магадгүй юм. Тэр хэдэн хоногийн өмнө буцаж ирсэн. Надтай уулзах үедээ тэр охинд минь зориулсан мөнгө гэж хэлээд надад 120 мянгаыг өгсөн. Би тэрнээс хаанаас мөнгөтэй болсныг асуухад тэр юу ч хэлээгүй. Хэрвээ хинэгэн сургалж ирвэл мөнгө өгсөн гэдгийг бидхий дурдаарай. Бид мэдүүлгийг өглөө хүлээж авсан. Бидний хэргийн газар мөрдлөг хийж байхад унсан хүн нь таны эрен сурвалжлагын захианд дурдсан Шүган байхыг олж мэдсэн юм. Тэрнийг амьсгаатай байхыг мэдсэн даруйда бид эмнэлэг рүү илгээсэн. Ахаа энд гар утас байна.
Үлгэрээ. Хаа яах вэ? 海哥， Ли Хай. Шүганы гар утсанд таны утасны дугаар байсан. Та тэрнийг таньдаг хэрнээ зориуд нууж байна. Ягаад тэр вүлээ? Би худлаа хэлсэн. Тэр өдөр би Шяо Яжинээс болж очиж байсан. Шяотай хамт ажиллаж байсан бүх хүн тэрнийг нөхөртөөгөө тааруу харилцаатай байдаг гэдгийг мэддэг байсан. Мөн тэд намайг Шяод удаан хугацааны турш сайн байсныг мэдэж байсан. Тэгээд тэд надад Шяо болон тэрний нөхөр Ван Кавилад салдын гэрээндээ гарын үсэг зуралцсан гэж хэлсэн. Би тэднийг салсан даруйда Шяод гэрлэх санал тавьж болох учраас. Тэгэхээр энэ нөхцлөөс дүгнэхэд та ямар нэгэн зүйлийг харсан болж таарах нэ дээ. Тийм ээ. Би харсан. Би Шяог Вилагаас гарч явахыг харсан. Тэр уулын дагуу замаар алхаж эхэлсэн. Би тэрнийг дагах гэж байсан ч гэнт нэг машин ирсэн. Ард нь мотоцикл дагаад явж ирсэн. Харин мотоциклын жолооч нь 我还奇怪了， Шүүган байсан. Шүүгэнд юу ч байдаг үлээ гэд би гайхсан. Тэгээд би нэг зүйл харсан. Туслаарай. Миний оюун санаа тэр үед хов хоосон болсон байсан. Тэр эмэгтэй тусламж гуйж орилсоор л байсан. Шүүгэн тэрний хоолойг боож үс. Дараа нь тэр эмэгтэйг машинд нь оруулсан. Тэр машины төлхөөрийг авсан ч дууд дохио дуурсаар л байсан. Юу болсныг ухаарсны дараа би уулнаас уруудаж эхэлсэн. Замд Шүү Шаог дээрмдэж байсан. Тэгээд энээс хойш юу болсныг та нар мэднэ шүү дээ. Та Шүгантай яаж танилцж байсан юм? Тэр миний доор их удаан хугацаанд ажилладаг байсан. Тэр ажиллаа сайн хийдэг. Сайн хүн байсан. Эзэнээс хар тамхи хэрглэж ирснийг мэдэхгүй юм. Хар тамхи хүмүүсийг балдаг шүү дээ, тийм ээ. Шүүганы мотоциклоос нэг алхуулсан. Алхан дээр үлдсэн байсан машины бодог нь хохирогчийн улаан хэсгийн бодогтой яг таарч байсан. Нэмэлтээр шүүган ам аврагдсан ч одоо комд орсон байгаа. Тэгвэл бид Шүганы гэмт хэрэгтэн гэдгийг баталж болох нэ? Хэрэг хаагдлаа. Магадгүй л юм. Яасан бэ ахлахаа? 又怎么了？ Алхан дээр машины үлдэгдэл бодог байгааг бид олсон шүү дээ. Ли Хайваас Шүганыг хүн алж явахыг харсан. Бидэнд гэрч нотлох баримтууд бүгд байна. Тийм ээ, нотлох баримтуулан гэрч байгаа. Гэхдээ сэжигтэн барилга дээрээ суунсан. Энэ хэтэрхий тохиолдлын байгаад байна. Ли Хай өчигдөр гэртээ байсан. Шүган барилга дээрээ суунсан. Тэгэхээр баталгаатай тэр биш ээ. Эхлээд тэрнийг гэрлүүн явуулчих. Араас нь тэрнийг дагаж явах хэн нэг явуулах. Байна уу? Мөрдөгчөө. Би Хуан Кавилагийн менежер Маа байна. Би нэгэн чухал зүйлийг хэлэхээр залгаж байна. Тэр шүн гарч явсан бас нэг хүн байсан. Сүүл дуулцахдаа та нар асуугаагүй юу? Эзээ дуусах юм бэ? Бидэнд нэмж тодруулах хэдэн зүйлс байгаамаа.
Та тэр хувийн өрөөнөөс тухайн өдрийн оройн гарсан уу? Үгүй. Тэгээгүү. Та итгэлтэй байна уу? Тэр шүн гарч явсан. Бас нэг хүн байсан. Хувийн өрөөндөө согтуу байсан. Тэр хүн тамхил гаргасан. Би тэр өдөр маш эргэлзсэн байсан болохоор санаагүй боллоо та. Тэр хэзээ гарсан бэ? Тэр эхнэрийгээ гарсны дараа хойноос нь гарсан юм. Би хэтэрхий их уучсан байсан. Би гарсан үнэн. Ванка вейлад оройн хоолнд орё гэж би эхнэртэй хэлсэн. Тийм ээ. Бид хоёулаа тохиролцоонд хүрэхийг зорьсон. Би салахыг хүсээгүй. Гэхдээ уулзсан даруйдаа тэр Чи бол зүгээр л хөгийн амтан ш. Чи дэлхийн хүн болгонд хэдэн эмэгтэй хүнтэй унтснаа зарлахыг хүсэж байгаа мó? би тэрний хэлсэн үгэнд бухимдаад гэрнтэй маргалдаж ирсэн. Надад тэр сулдан эмгэнийхээ талаар хэлдэг. Хийж авдаг гэсэн. Намайг таних гэж битгий бодоорой. Гари үсгээ зур. За яг уу тэгээ. Тэгээд л тэр яваад гисэн. Дараа нь би тохиролцох гэж ирсэн болохоос салах гэж ирээгүй гэдгээ ухаарсан. Тиймээс тэрний араас гарахаар хаалган дээр очсон. Гэхдээ тэр аль хэдийн нүдэнд харагдахааргүй хол явсан. Энэ сэжигтэй байна уу? Гадаа байхдаа өөр нэгнийг харсан уу? Үгүй би хараагүй. Гэхдээ та хаалганаас цааш гараад тэр эмэгтэйг алаад буцаад ирсэн байх боломжтой шүү дээ. Чи үнэхээр мөрдөгч хүмүүн үү? Би зүгээр л тамхи татах гэж л гарсан. Тэглээч. Би тэр насуурсан эмэгтэйг танихгүй шүү дээ. Би яагаад тэрнийг ална гэж? Оо тийм. Тэр машины тохиолдол намайг буцаж орж ирсний дараа дуугарсан шүү дээ. Маа менежерээс асууж байна. Тэр харсан. Одоо та бүх зүйлээ саналаа. Тэр эмэгтэйг таньдаг байсан эсэхийг чинь хэн мэдх юм бэ? Миний өгсөн мэдээллийг та нар илүү нарийн мөрдөж болно шүү дээ. Мэдээж тэгж болно. Шинэвэй тэр зориудаар өөрийнхөө гарсан гэдгийг нуусан байна. Би боцч яваад Гуанши үнийг гэрээс олдсон хээтэй энэ хурууныхээ таарч байгаа эсхийг шалах хэрэгтэй. Би судалгаа хийж үзэхэд нийт хүн амны хэрэг нь 70-аас дээш хувь нь хардталтаас болдог гэж байсан. Та Жинвэ болон Гуаншигийн хоёрыг тийм байх боломжтой гэж бодож байна уу? Жинвэ болон Гуанши үеийн хоёр хайр дурлалын холбоотой байсан гэж үзвэл тэд зөвхөн салтын талаар ярилцах гэж Хуанка Вила руу яваагүй болж таарна. Тэрний эхнэр нь биднээс ямар нэгэн зүйл нууж байж болох юм. Би маш эртнээс тэрэнд салцгаая гэж хэлсэн. Гэхдээ тэр шийдвэр гаргахгүй хашлуулсаар байсан. Тухайн өдөр тэр намайг Хуанка Вила руу дуудсан. Намайг ирэхэд тэр маш их ууж байсан. Тэр эхлээд Бид ямар шалтгаанаар салж байгаа вэ? тэр дахиад л харамсаж эхэлсэн. Бид хоорондоо сайн тохирдог гэж би боддог. Юугаараа тохирдог юм хэл л дээ. Чи миний орон дээр өөр эмэгтэй хүнтэй унтж байсан. Хамт ажиллагсад маань харсан. Чигшүртэй амтан. Таны нөхөртэй унтсан эмэгтэйг та мэдэх үү? Мэдхгүй. Таны гарт чинь юу тохиолдсон юм? Би мотоциклээс онцгсан. Гар чинь ингэж бэртчихэд байхад яагаад тийм хол явсан юм бэ? Яагаад зүгээр гэртээ гарын үсгээ зурчихж болоогүй юм? Тэр гэрээсээ нүгэ тустай амьдардаг. Гарын үсгээ зурж л явал надад хаана байх нь хамаагүй. Та хоёр хамт ажиллагчдынхаа утасны дугаарыг өгч болох уу? Шао ихчийн гар 5 дугаар сарын их үед хуугарсан шиг баха. Тэр өдөр бид Шао ихчинд буцаж очиод юмнуудыг авах байсан. Гэтэл гэнт нөхөртөө тааралдчихсан. За ороорой. Алуу, ороод ир. Яагаад агаар цэвэршүүлэгч асаалттай байдаг вүлээ? Бид нар нүүх гэж байгаамаа. Энийг бас. Баярлаа. Санаа зовлтгүй. Жоо, чи энэ томыг авчих. За альвал дээ. Чи илүү хүчтэй юм байж надаар томын зөөлөх гэж байгаа юм уу? Тэрний нөхөр бол зүгээр л хүүгийн амтан байгаа. Шао, чи ямар ичгүүр хүн бэ? Болгоомжтой. Юу гэсэн үг юм бэ? Тэр үед бид бараг л зодолд одогсон. Шао өгч хэрвээ намайг зогсоогоогүй бол би тэрнийг алгадаад авах байсан.
Таны харсан эмэгтэй энэ хүн байсан уу? Биш үү? Тэдний хоорондын харилцаа нь үргэлжлэл юм байсан юм уу? Тэрний нөхөр нь ургамал худалдаалаад мөнгө олсон юм. Гэхдээ бүх мөнгөө мөрөдө тоглоод алдчихсан. Шаогч бүх анхаарлаа өөрийнхөө хүү тоонд зориулсан. Тэр маш өндөр төлбөртэй хамгийн шилдэг гэсэн сургалт сурсан. Шаогч тооны гадаадад сургахын тулд байр болон машина хөтөл зарсан. Тэгээггүй бол тэр мотоциклдаа явж байгаад осолд орж гараа хугалахгүй л байх байсан. Тэр хизээ байр болон машина зарсан юм бэ? 5 дугаар сарын эхэнд баха. Шаогч мотоцикл ундаг болсон. Би яг хизээ байраа зарсныг нь бол санахгүй байна. Гэхдээ машина зараад нэг их удаагүй байсан баг. Гарч явсан хүн нь зөвхөн тэр эмэгтэй гэдэгт итгэлтэй байна. Тийм ээ. Тэр бол тэрний эхнэр. Би маш ихнээс тэрэнд салцгаая гэж хэлсэн. Гэхдээ тэр шийдвэр гаргахгүй хойшлуулсаар байсан. Би буруу замаар л хөгөөд байгаа юм шиг байна. Юу гэсэн үг вэ? Бид нэг хүнийг орхигдуулчихсан байна. Хэнийг тэр вэ? Шаоя Жэн. Шаоя Жэн гинэ. Гонши болон цааш юм нар Хуанкавилад 20 дуулсан. Гэхдээ тэр хагас цагийн өмнө ирсэн юм. Тэр үед Шао Хуанкавилагаас яг гарч байсан. Ли Хай бидэндээ Шаояг харсан гэж хэлсэн. Би тэрнийг харсан. Бас тэр Шүганыг хүний амьд өрч байхыг харсан. Харин Женевигийн хувьд бол зориутаар тухайн газраас гадагшаа гарсан гэдг нь ус. Уруула хэргийн газартай их ойрхон байсан. Шаогийн гар нь бэрчсэн учраас гэмт хэрэг үлдэх чадамжийг уулж таарав. Тиймээс бид тэрнийг огт сэжиглээгүй. Хэрвээ тохиолдлоор л биш бол бид маш том мэдээллийг орхигдуулж байна. Шаоутай хамт ажиллаж байсан бүх хүн тэрнийг нөхөртөөгөө тааруу харилцаатай байдгийг мэдсэн. Шаогч өөрийнхөө бүх анхаарлыг хүү тоондоо зориулдаг байсан. Тэрээр Америкийн нэгдсэн улс дахь Веймар хөгжмийн коллежид суралцах бүдэн тэтгэлгийн эзэн болсон. Тэр удахгүй Америкийн нэгдсэн улс руу явна. Шаогч хүүгийнхээ төлбөрийг төлөхийн тулд байр болон машина хүртэл зарсан. Суралцахын тулд өв хөрөнгө худалдахгүйгээр тооны бүдэн тэтгэлгээр явахар болсон гэдгийг би мэднэ. Өөр нэг нь маш чухал шалтгаан байж л таарад байна. Тэр хизээ гарсан юм бэ? Хизээ гарсан нь мэдмээр байна. Их нэрээ гарсны дараа. Та тэрнийг хаана амьдардаг байсан мэдэх үү? Энэ саяхан машины ослоос болж нэг хүн нас барсан газар байна. Гэхдээ хэрэгтний хараахан олоогүй байгаа. Ахлаа. Автомашины хилцээхийн Шаоя Жэний машины шилжилтийн бүртгэлийг олсонгүй гэж байна. Гэхдээ ажилтан 5 сарын их үед цаажи миний эмэгтэйгээс Шаогийн машиныг шалгаж өгөхийг гуйсан гин мөн утасны дугаарыг авахыг хүссэн байна. Энэ үнэн үү? Тийм ээ. Үнэн. Гуаншиун надаас машины улсын дугаар шалгаж өгөхийг асуусан. Тэгээд би замын цагдаагийн хэлцэд ажилладаг тань руугаа залгасан. Тэр өөрөө тийшээ явсан. 4 сарын 28-нд Чанглай гудамжинд болсон машины ослыг санаж байна. Нэг эрэгтэй ослд ороод тал нүрэнд зэрэмдлэгдсэн байсан хэрэг. Хэрэгт нь одоогор олдоогүй л байгаа шүү дээ. Энэ хэрэг ямар ч холбоогүй мэт боловч нэг зүйлээр энэ хоёр хэрэг хоорондоо холбогдож байна. Тэр осол болсноос хэдхэн хоногийн дараа Шао байр болон машина зарсан байсан. Чанглай гудамж нь Жинчэн Караконы газар болон Гуаншиуинийг 90 дунд байрладаг. Гуаншиуийн өдөр тутамдаа тэр гудмаар дайрдаг гэсэн. Миний таамаглалаар тэр шинэ Гуаншиуийн тухайн хэрэгэнд ирж болсон баг. Тэгэл тэр цаажи минис машины мэдээллийг шалгаж өгөхийг хүссэн баг. Олсон мэдээллээрээ Гуаншиуийн гэмт хэрэгтнийг сүрдүүлсэн. Мөн хосууд Хуанкавил руу очсон. Зүгээр ч нэг давхцал биш. Жинвэ хаана байна? Шаоя Жэн хаана байна? Өнөөдөр чөлөө авсан. Хаяа хяналтандаа авсан. Шаоя Жэн болон Жэйван нар ажил дээр байхгүй. Гэртэн хүн алга тоонч бас сургууль дээр байхгүй. Ус нэгжид яаралтай 90 сурвалжлагын мэдээлэл илгээ. Онгоцны буудлага, алт тэрэгний буудлага болон орон нутгийн автобусны буудлага.
Харта тэр хоёрыг шалгацгаая. Бүхнийг чи анхаарал. С жигтнүүд онгоцны бодлоос такситаг хөдөлж байна. Тээврийн хэрэгслийн дугаар нь 1000H05309. Тэднийг саатуулах арга хэмжээ авна уу? Хамт ажиллагчдыг чинь хэлснээр бол таныг 5 сарын ихэнх үед машинаа зараад мотоциклаараа зорчихулсан гэж байлаа. Гэхдээ автомашиныг хилцэн олж мөрдснөөрөө таныг машиныг шилжүүлсэн бүртгэл байхгүй байсан. Яагаад юм байдаг вүлээ? Таны машин хаана байна? Мөн түүний дараа та байраа зах зээлийн үнээс бага үнээр зарсан. Та мөнгөөр дутагдсан юм уу? Тэр үед гэхдээ хинд үнэхээр мөнгө дутагдж байсныг би мэдэж байна. Гуаншуйн та хоёрын дунд ямар холбоо байгааг олох гэж би их удаан хугацаанд бодолж явлаа. Гэхдээ би 4 сарын 28-нд Чанлын гудамжинд болсон ослыг сонссон. Яг таныг машин болон байраа зархаас өмнөхөн болсон байсан. Харин таны аллах хийх болсон шалтгааныг л олж чадахгүй юм. Гэхдээ нэг зүйлийг сонсоод ойлгосон. Яагаад Гуаншуйн таны машины дугаарыг мэдхийг хүсдэг вүлээ? Би үргэлжлүүлээд ярьсаар л байх юм уу? Хэрэггүй. Би Гуаншуйнийг хүнөөсөн. Жинвэй мөрөдөд толгойд томцсноос хойш бидний харилцаа улам бүр дордох болсон. Тэрнийг анх Лю Шанкун гэх нэртэй хүн уруу татаж оруулсан. Жинвэй тэрэнд их өртөө байсан. Би тэрнтэй ярилцаад бидэнд боломж олгохыг гуйсан. Гэвч тэр надаар таашаалаа хангахыг хүссэн. Урман их хүссэн. Амуу өлөгчөн. Наашир. Уцаад ир. Над дээр хүрээд ирээ. Чиг сайхан ярьстай юм аа. Би их айчсан. Тэгээд буруу араантаа оруулчихсан. Тэр машинаас зүүгдсэн байсныг би эхлээд мэдээгүй. Харин эргэлт хийсний дараа тэрнийг өгчихсэн гэдгийг мэдсэн. Цагдаа нар намайг мөрдөөд эхэлвэл би энийг яаж тайлбарлах огт мэдэхгүй байсан. Би мөрөдөд тоглосны улмаас Лю Шанкунд их өртөө болсон. Энэ бол хүн амны хэрэг. Бид эцэст нь шоронд орох ёстой. Тэр шүн тэнд хинч байгаагүй. Бас камерч байгаагүй. Юугийн царай зэрэмдэглэгдэж хинч танд харахгүй болсон байсан.
Даринд байсан бүх зүйлийг би хурааж авсан юм. Хэсэг хугацааны дараа цагдаа нар гэрчүүдийг олох гэж оролцсоор байгааг бид зурагт үзэж байгаад мэдсэн. Мордон байцаалтанд тус болох гэрчүүдийг хайж байна. 2010 оны 4-р сарын 28-ны орой Чанлын гудамжинд нэгэн автомашины осол гарсан байна. Бид эхлээд машинаа зарахаар шийдсэн ч удахгүй баригдчих байхаа гэж айсан. Дэмэс бид алслагдмал газар хайж олсон. Машиныг далаараа түлхэх. Цагдаа нар биднийг олоогүй. Бүх зүйлийг дуусчихсан байх гэж бодсон. Гэхдээ тийм зүйл болно гэж санссангүй. Гэхдээ тийм зүйл болно гэж сансан. Байна уу? Би өөрийг чинь хүм өргөж алахыг харсан. Хэрвээ биднийг сая Гуаншиенд өгөхгүй бол тэр цагтаа руу залгана гэж хэлсэн тэрнтэй анхуулцахдаа би 300 мянгаыг өгсөн. Надад байгаа л энэ байна. Гойж байна. Надад холдооч ээ. Надад байгаа л энэ штэ чамаас гуй. Тэхүү. Надад 300 мянгаас илүү хэрэгтэй гэдгээ би хэлсэн биз дээ. Сүүлчийн удаа давтан хэлээ. Чамд ихтэй хагас сарын хугацаа байгаа шүү. Надад үнэхээр мөнгө байхгүй штэ. Тэр 1 сая гэдгээрээ гүрээсээр байсан. Үлдэгдэл 700 мянгадаа бид байраа зархаас өөр аргагүй болсон. Гэхдээ Бид одоо тэрэнд мөнгө өгч болохгүй. Чи одоо тэрэнд мөнгө өгчлөө гэж бодъё. Тэр дахиад мөнгөний хөл яагуулж байна. Тэр насаараа бидний шантаажиж амьдрын шүү дээ. Мөнгө өгөх боломжгүй өдөр ирэхэд чи шоронд орох хэрэгтэй болно. Мөнгө гол зүйл биш. Шаудон чамд л итгэж найддаг. Хэрв тэр чамаа хүн алсан гэдгийг олж мэдвэл амьдрал нь сүрнэ. Гуашуийн цор ганц гэрж болохоор дээр өгчүүл өөр хинч олж мэдэхгүй. Тэгээд та хоёр тэрнийг алахаар шийдсэн юм уу? бидэнд өөр сонголт байгаагүй. Гуаншуийн өөрөө Хуанкавилад уулзахыг санал болгосон. Би тэнд хэдэн удаа оройн зог идэхээр очиж үзсэн. Хүмүүс тэнд хөл бөмбөгийн тэмцээн үзэхээр очдог гэдгийг анзаарсан юм. Вилад нь цор ганц хаалга байдаг. Хамгийн гол нь тэнд камер огт байдгүй. Хэрвээ би тэнд салдын гэрээнд гарын үсэг зурхаар ихнэрээ дуудвал хэндэж сэжиг төрүүлэхгүй байхаа гэж бодсон. Тэр газрыг хаслагдмал. Бас шөнийн цагаар хинж тэр хаваар явдаг. Бид тэнд өмнө очиж үзсэн. Хаалганаас 10 метрийн зайтай байна. Би зориудаараа Шаугийн хамт ажиллагчдын өмнө жүжиглэж Хуанкавила руу салдаа тохирохоор явсан гэж харуулахыг зорьсон. Хоёлаа салцгаая. Дураар алвал би Бэмбарагт Хуанкавила руу явж хөл бөмбөгийн тэмцээн үзнэ. Чи тэндрэд салдын гэрээнд гарын үсэг зураарай. Та яаж баруун гараа бэртээсэн юм бэ? Тэр шөнө цагдаа нарыг вилад ирэх үед Женвей над руу зурвас илгээсэн. Тухайн үед миний гар огт бэртэл аваагүй байсан. Та нарыг хуурч чадахгүй гэдгээ би мэднэ. Би эмч мэрэгжилтэй хамаатнаас тусламж хүссэн. Тэр нь би Женвей намайг түлхэх үед би бэрдсэн. Энэний талаар хинч асуусан байв. Тэдэнд миний гар 3-7 хоногийн өмнө хугарсан гэж хэлхийг хүссэн. Мөрөвч зүүх нь мөн л төлөвлөгөөний нэг хэсэг байсан. Ингэснээр би хутгаа мөрөвчөндөө нуух боломжтой болж Гуанши үеийн сэрэмжийг бууруулахыг зорьсон. Бихио. Юу сүг? Чи галзуурчихсан юм уу? Энэ бол бидэнд олдох цор ганц боломж гэдгийг чи мэдэхгүй байх гэж байна. Женвей, битгий тэнийг цан гаргаад байна. Би хийе.
Их хүн дээрөө их удаж байсан. Тон гадаад руу явсны дараа бид салахаар төлөвлөж байсан. Гэхдээ яагаад ч юм бидний харилцаа илүү сайжирсан. Би хий. Үгүй, болохгүй. Болохгүй. Би олон жилийн турш чамтай муу харилцаж байсан. Надад нэг удаа боломж олгол та. Би хий. Жинвэ. Чи мөхөгийн амтан. Одоо маргалтахаа боли. Зүгээр гарын үсгээ зураадаг. Зураачтай. Хэги. Энэ хэргийн үр дүнд шаавал ганцаараа энэ гэр бүлийг авч байсан байна гэдгийг би ухаарсан. Харин би бол зүгээр л хогийг навшууж Цаг бараг болчлоо. Би хэдийн нэг хүний амьд хүрчихсэн. Хэрвээ цагдаад баригдвал Жинвийг хөлдөгч ирж болохгүй. хэрвээ чи тэрнийг авч чадахгүй бол яах вэ? Би чадна. Үгүй. Би тийш. Намайг явуул. Намайг явуулаач. Би чамаар тэм зүйл хэлгэж чадахгүй. Би хий. Үгүй. Хэрвээ цагдаа нар мэдчихвэл би тэрнтэй хамрын холбоотой байсан гэж хэлчих. Би угаасаа адгийн амт юм чинь. Тэд миний хэлсэн зүйл дэдэх нь надад зүгөө өгöd. Үгүй. Үгүй. Надаар хэлчихээ. Миний сэтгэл тэр үед их хөдөлсөн. Гэхдээ алуурч нь зөвхөн би л байх ёстой байсан. Зайд! Банкавиланы үүдэнд л тэрнлүү дарих ганц боломж байсан. 20 цагт гарч ирээд би Гуаншиюныг алаад тэрний машиныг унжив. Тэгээд Жинвэй надтай ирж уулзах хүртэл хүлээн. Дараа нь цогцтой машиныг далаа руу түлхэж оруулна. Хичнээн би энэ олдсон ч цагдаа нар биднийг буруутай гэдгийг мэдхэд их хэцүү байх болно гэж бодсон. Гэхдээ тийм зүйл олно гэж төсөөлөв. Тэгээд Шүүган яаж яваад барилга дээрээс унсан юм бэ? Тэр миний эхнэрийн аллагын гэрч болсон.
Чи тэр шөнө Хуанка уйлаад байсан уу? Та нар яаж Шүүганыг олсон юм бэ? Бид маш удаан хайхад олохгүй байсан юм. Тэр өдөр Шүүганыг таньчгаад би эрүүгийн цагдаагийн багаас гарсан. Шауг гэрт хүрэгчгээд би Хуанка уйлаад болсон хэргийн талаар тэрэнд хэлсэн. Би бүх зүйлийг харсан. Би Шүүганыг олоод хаягийн Шав яажинд өгсөн. Хаяха. Миний бүхэл амьдрал хэдийнэ сүрэл болсон. Шүүган ямар ч найдваргүй болсон байсан. Хэрвээ тэр өхүүл бид тэрэнд бүх бурууг тоох боломжтой бол. Ингэснээр та нараа Шав яажиныг сэжиглэхгүй шүү дээ. Би зүгээр л охиндоо жаахан мөнгө цуглуулж өгмөр байна. Тэгээд би Шүүганд мөнгө өгсөн. Хаяха. Намайг явах гэж байгаа тэр хаяха гэж намайг дуудсан. Гэхдээ би эргэж харж зүрхлээгүй. Гуаншуугийн салах үедээ үгийнхээ асран хамгаалагч байх эрхийг нөхөртөө алдсан. Хойд өхнөө түүний хүүд маш муухай ханддаг байсан. Тиймээс Гуаншуугийн асран хамгаалах эрхээ яаралтай буцааж авахыг хүссэн. Харин салсан нөхөр нь түүнээс 1 саяыг нэхэмжилсэн. Тийм учраас тэр таныг сүрдүүлсэн. Тэрний хүү нь одоо 4 нас ч хүрээгүй байгаа. Чамд ихтэй хагас сарын л хугацаа байгаа шүү. Надад үнэхээр мөнгө байхгүй штэ.最孤独是让胸片回遗憾字幕，像不小心掀开了时光的典故，第10时睁开眼就已黄昏迟暮，寒星3两落在远远处，地久是海蓝是渐进，铃声是渐路，却不见你在梦醒之处。第8是回家的路，途绕了几次远路，但当初的朝和暮只剩下模糊。愿你风尘仆仆，深情不被辜负，虽回不到过去，也回不到当初。愿你半生漂浮，此生能有归宿。愿你风雨落幕，能有人免你孤苦。第2是穿过万家灯火无数，却无一人等我在归途。第1是收到远方一纸家书，说照顾自己，累了别忍着不哭。Юунаханда та маш олон хэрэг мөрдөж байсан шүү дээ. Энэ хэрэг шиг зүйлтэй өмнө таарч байсан уу?
Би хүүхэд байхдаа үргэлжил адал явдалтай, сонирхолтой амьдрал мэдрэхийг их хүсдэг байсан. Харин сүүлчийн 2 жил цагдаагийн албан хаагч болоод би амар амгалан аюулгүй байгаа нь үнэхээр аз жаргал юм байна та гэдгийг ойлгосон. Байна уу? Сайн байна уу? Юу анхлахаа? Дөнгө сая эмдгээс холбогдлоо. Шүүгэн ухаан орсон гэж эмч хэлж байна. Тэрний биеийн байдал нь харьцангуй тогтвортой байгаа. Маргааш байцаалт өгөх боломжтой. Баярлалаа. Шүүгэн 6 сарын 12-ны орой Хуанка Вилагийн үдэнд яг юу болсон юм бэ? Та үннийг хэлэх хэрэгтэй байна. Тэр шөнө. Би цайжэд Гуаншуийн гэх эмэгтэйг алхахад нь туслах гэж байсан. Тэр надад 100,000-ыг өгнө гэж хэлсэн. Би уулзуур дээр эрт очиод хүлээж байсан юм. Зам дээр тэрний аминд хүрэхийг хүссэн юм. Гэхдээ миний мотоцикл гинт асха болчихсон. Намайг Хуанка Вилад ирэхэд тэрний машин хаалганы үдэнд зогссон байхыг би харсан. Би тэрнийг аль хэдийн ресторан руу орчихсон гэж бодсон. Машин руу дөхөж очиод тэрнийг машин дотроо цуснд хутгалцчихсан хэвдэж байгааг харсан. Юу болсныг би мэдээгүй. Зүгээр л зогтож тэндээс холдохыг л хүссэн. Гэхдээ би сүнхийг аваагүй гэдгийг сонссон. Дараа нь чи яагаад тэр эмэгтэйг дээрэмдэх гэж байсан юм? Би тэрнийг дээрэмдсэн гинэ. Би тэгээгүй. Харин тэр над руу дайрсан. Тэр ирээд цүнхийг авсан. Юу болоод байсныг би огт ойлгоогүй. Гэнт хаяах гарч ирсэн. Тэгээд л би зүгтаад явчихсан. Тэр шөнө чи яагаад тэр эрэгтэйг дагаж барилгын дээвэр дээр гарсан юм бэ? Тэр өөрийгөө хаяахын найз гэж танилцуулаад хаяахыг надтай уулзаж ярилцмаар байгаа гэж хэлсэн. Гэхдээ намайг дээвэр дээр гаргахад тэр надаас удасны талаар асуусан. Ямар утас вэ? Тэр Гуаншуийн утсыг авахыг хүссэн. Гуаншуийн утас хаана байна? Тэр гинт намайг барьж авсан. Тэрнээс салдаж оролдох үедээ би хөл алдаа доош унчихсан. Тэр утсыг би анх цүнхийг авах үедээ л харсан. Дараа нь алга болчихсон байсан. Магадгүй утас нь дайралтанд өртөх үед унчихсан байх л т. Бүх жижиг хэсгүүд хоорондоо бараг л таарч байна. Тэр утасны талаар Шингүй болон Шаоё Жэнэр огт дуртаагүй. Гуаншиуны утсанд Шаоё Жэн Лю Шанхүнийг мөргөж байх үеийн бичлэг нь байснаар арцаагүй гэж бодож байгаа. Шүүгэн дээр очиж тэрнийг зогсоох болсон шалтгаан нь Гуаншиуны утсыг авч нотлох баримтыг устгахыг хүссэн баг.
Ах. Ээж аав маань тэр өдөр гэртээ байгаагүй. Машин гэрт байсан. Би машиныг нууцаар унахаар гарч явсан. Аав минь надад машин барихыг зааж өгдөг байсан юм. Гэхдээ тэр удаа бол би ганцаараа машин барьсан. Анхны тохиолдол байсан. Би зүгээр л тэрэнд багахан сургамж өгөхийг хүссэн юм. Чи өхмөр байна уу? Чи намайг хэн гэдгийг мэдэх үү? Аав чинь чамайг нэг л өдөр алдартай болно гэж хэлсэн. Одоо чи юу? Алив наашир. Би чамайг алаад хайчихъя л да. Гэхдээ би тэрнийг дийлээгүй. Уцаад хүрээд ир. Авш минь наашаа гараад ирээ. Яасан айчсан уу? Би чамайг харах болгондоо зодондоо. Би их сандарсан байсан. Холдоод явах гэж байсан ч буруу аргандаа хийгээд тэрнийг мөрөгч гисэн. Би тэрнийг хар талд зүгтчихсэн байсныг мэдээгүй. Би үнэхээр их айсан байсан. Болон эргээд тэрний газар хөвдөж байгааг харсан. Би юу хийхээ мэдэхгүй байсан болохоор ээж рүүгээ залгасан. Ээж аав маань намайг энэ хэргийн талаар хүнд ч хэлж болохгүй гэж хэлсэн. Зүгээр л юу ч болоогүй мэддүр хэлсэн гэсэн. Гэхдээ тэр мөчөөс хойш би өдөр бүр айдас мэдрэх болсон. Унтчих чадахгүй болсон. Би үргэлж тэр үеийн дүр зургийг зүудэлдэг. Дараа нь та нар ээжийг минь хайж сургууль дээр ирсэн. Ээж намайг эртхэн явуулахын тулд онгоцны тийзийг минь сольж өгсөн. Манай гэр бүл тэмч чинэлэг аль биш. Тэд миний төлөө бүх зүйлийг хийсэн. Явдан аав ээж хоёр нь чамаар маш их бахархдаг шүү. Миний хүү хамгийн шилдэг концертын танхимд тоглох ёстой шүү. Тэд бүх мөнгө бас эрч хүчээ надад зориулдаг байсан. Манай ээж надад энэ дэлхийд олон шудраг бус зүйлс байдгаа гэж хэлж байсан. Боломж нэр хүндийг мөнгөөр авч болдогч. Ганцхан хичээл зүтгэлийг л худалдах боломжгүй.
Зүтгэл бол хүн бүрт тэгш хандаж, эргүүлж заавал хариу төлдөг зүйл гэж хэлсэн. Чи надад ямар шалтгааны улмаас Лю Шан хүнтэй уулзах болсноо хэлж өгч болох уу? Миний 15 насны төрсөн өдрөөр Алив, лаага үлээ. 1, 2, 3. манай гэр бүлийнхэн ресторанд миний төрсөн өдрийг тэмдэглэж байсан юм. Харин гинт тэр хүмүүс манай авыг мөнгөө буцааж төлөхийг хүссэн. Манай аав тэдэнд хэрэлдэж гисэн. Чи баян болчихоо юу? За Лю идээрэй. Та нар чи яаж байна? Аавыг минь тавиаж Яаж байгаа? ээжээ намайг тав. Ээжээ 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 би том болсон хэдий ч тэднийг хамгаалж чадахгүйсэн. Яг онгоцонд суух мөчөд би эргэлдсэн. Нэгэнт би явчих юм бол хэзээ ч дахиж эргэж ирэхгүй гэж магадгүй шүү дээ. Би тийм зүйл хүсээгүй. Гэхдээ би шоронд орохоос ч хайж байсан. Би юу хийх ёстойгоо мэдээгүй. Би онгоцны бодолд их удаан байсан. Гэхдээ би насан туршдаа ийм айцтай амьдрмааргүйсэн. Би хийсэн зүйлийнхээ хариуцлагыг хүлээх ёстой. Шаотон. Чиний гаргасан шийдвэр зөв байлаа. Чи том хүн болжээ. Би онгоцны бодлоос шууд энд ирсэн. Ээж аав минь намайг хэрэгэ хүлээхийг зөвшөөрөөгүй болохоор гэртээ харихыг хүсээгүй. Гэхдээ би тэдэнтэй уулзмаар болох уу? Та тэдэн рүү залгаад өгч болох уу? Уучлаарай. Тех боломжгүй. Шаоёчийн цаазын ял авах нь гарцсаагүй. Ариун цэврийн өрөө тэнд байгаа.妈妈，亲爱的妈妈，妈妈， Ээжээ, 亲爱的妈妈， яагаад манай ээж гав зүүжгсэн байгаа? 放给你一些我的。 Яагаад манай ээж гав зүүжгсэн байгаа бэ? Шаотон. Тэр эрэгтэй бүргсүүн би штэ. Ээжээ, миний ээж бол
Ээжээ! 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 Би аль хэдийн хэрэгэ хүлээсэн шүү дээ. 妈妈，如果你不想看到你的孩子在清晨难过，我不想在没有叶子的冬天沉默。这个世界上也没有一辆能带我远离悲伤的车。妈妈， Ээжээ! 带我走吧。 Намайг уучлаарай. 我们到天上或地下去等着爸爸。妈妈，带我走吧。我相信天上或地下一定有个永不分离的家。Шоудон. Аав ээж хоёр нь үрд чамтай хамт байж чадахгүй. Тэр дөрөө хизээ нэгэн цагт ертөнц дээрх бүх зүйлийг чи ганцаараа таван туулах хэрэгтэй болно шүү. Зүгээрээ. Зүгээр. Явах цаг нь боллоо. Ээжээ! Ээжээ! Та надаас ямар нэгэн зүйл нуугаад байгаа юм уу? 亲爱的妈妈， Ээжээ! 多想放 Ээжээ! 你一些 Ээжээ! 力量，多想给你 Ээжээ! 轻松的心脏。 Ээжээ! Шавтон ах хэрэггүй шүү. 妈妈 Ээжээ! 走的时候一定教训我。妈妈，如果你不想看到你的孩子在清晨难过，我不想在没有叶子的冬天沉默。这个世界上也没有一辆能带我远离悲伤的车。妈妈，妈妈，带我走吧，我们到天上或地下去等着爸爸。 Аваа, яагаад Шиотон багшийн төгөлдөр уур тоглож байгаа? Өөрийнхөө аавд зориулж тоглож байгаамаа.
遥望着宁静的夜空，你指着相住的星球。遥望着宁静的夜空，你指着相住的星球，嘴角在勾勒着温柔，带走我一抹抹哀愁。如果我是说，如果我想牵你的手，然后带你远走。如果不对，真的就是我想带你飞。别哭，前面一定有路，仿佛幸福在不远处，你心里有我，你身边是我，你要如何，我就如何。遥望着宁静的夜空，苍穹淡蓝的银河，在我翅膀上沉重，萦绕成了一首歌。如果我是说，如果我刹那是永恒，有你才算完整。如果我不对，真的就是我想带你飞。别哭，前面一定有路，仿佛幸福在不远处，你心里有我，你身边是我，你要如何，我们就如何。
我们就如